татвар нэмэх шаардлага байхгүй. Ялангуяа бид нар зүүнийж баримжаатай улс төрийн хүчний хувьд засгийн эрх барихтаа нэгэнт хүрсэн нийгмийн халамж баталгааг бууруулсан аливаа хууль тогтоомж гаргах нь өөрөө дотооддоош тэр гадна тэр их сөрөг ийм мессежүүдийг бий болгодог. Татвар нэмэх шаардлага байхгүй гэсэн ийм шаардлага байна. Бид засгийн газар бас татварыг нэмэх тийм бодлого нэгдүгээр бариагүй. Олон улсын валютын сангаас хөтөлбөр хэрэгжүүлэхэд тавьсан шаардлага болцлууд 34.5 орчим төрлийн болцол тавьсан. Үүн дотор оруулж ирсэн татваруудыг бид нар оруулж байгаа.